Иргэд хоолоор үл залгуулж байна гэсэн мэдээлэл өнгөрсөн 5 дугаар сард хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр цацагдах болсон. Харин яг энэ үед засгийн газраас эдийн засгийг эрчимжүүлэх эзэн зүй хөтөлбөрийг санаачилсан. Эдийн засгийг эрчимжүүлэх 100 хоног нэртэй энэ төлөвлөгөөний сүүлийн хугацаа өнгөрсөн 8 дугаар сарын сүүлчээр дууссан. Энэ хугацаанд валютын ханшиг иргэд хуучин хэвэнд нь оруулдаггүй юм а гэхэд дахин өсгөхгүй. Хамгийн гол нь эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлнэ гэж ярьж байсан. Мөн инфляцид тэмчих нөлөөлөхгүй гэж засгийн газрын гишүүд ярьж байсан юм. Гэвч энэ 100 хоногийн хугацаанд эдийн засгийн салбарт ямар өөрчлөлт гарсан бэ? Тэр дундаа иргэдийн амьдралд энэ 100 хоногийн төлөвлөгөө хэрхэн нөлөөлсөн бол гэдгийг бид сурвалжлаа. Тиймээс өнөөдөр нөхцөл байдал хэрхэн өөрчлөгдөж, ард иргэдийн амьдрал хэрхэн үргэлжилж байгааг харахаар Динжин Мянгаг зорьлоо. Орлого багатай, амжиргааны баталгаажих төвшин багатай иргэд мах худалдаж авч чадахгүй хിവэрэ байлаа. Гэртээ байгаа атгахан махаараа хүүхдүүддээ ганц 2 хоногийнх нь хоолыг нь л хийж өгөөд өөрсдөө талахаар өдөр хоногийг аргацааж байна. Хуваараа бизнес эрхлэгч гэр бүлийн амьдрал, 6 хүүхдээ залуухан гэр бүлийн амьдрал хэрхэн үргэлжилж байна вэ? Заахан бол налахи өрхөд ажиллаж байгаад 1901 оны том аваараар аврах үйл ажиллагаа газрын гүн зохион байгуулж байгаа бүрт хамсан юм уурхаж юм. За үүнээс хойш яаж амьдан чинь өгөхөр хөвшинтөгөө нийлээд Монгол хөтлөй идэг. За Монгол хөтлөй бид бол одоо зах дээр лангу аваад худалдаж байна гэдэг бол худлаа. Лангу ч өөр үнэтэй бид юм байна, олддогч юм байна мэдээд бол. Тэгэхээр яадаг вэ лангунтай хүмүүс ингээд очиж нэг сарынхын лангуных нь өлсөвдөлөх. Аа үгүй бол зөгцөж орондон зогсох энэ мэгэр бол борлуулалт хийж өнөөдөр байтал одоо гэр бүлээ авчиж байгаа юм л нэг жирийн уур хач хүн шүү дээ. Яг одоо сүүлийн үед бол засгийн газраас амтмны дэмжиг гэсэн бодлого яригддаг боловч яг үнсэн хэрэгтэй бол одоо болж үтж байгаа юм жаханд баг байнуул гэсэн бодлого. Энэ бол хувийн болж шүү дээ тийм ээ. Жишээлбэл одоо эзэн зүв гээд хөтөлбөр явуулж байна. 100 хоногийн дотор одоо бүх юм л дэшлэнлэгсэн ойлголттой байлаа шүү дээ. А гэтлийн 100 хоногийн хугацаанд ямар байдлыг үсвэхээр ерөнхийдөө маш идэвхтэйгээр юмны үн нэмэгдлээ. За Чингис бондлог, самурай бондлог, янз бүрийн бондууд яригдж байгаа. Энэ нь одоо яг бодит биллээ олоод ард түмний хөгжилд нэмэр болж байгаа нөгөө. Би бол үгүй л гэж хэлэхээс энэ дараг гол үсэд ээ л дээ. Одоо ингээд гадагш нь талхны үнийд болчиход байгаа хүлээд байгаа. Бид чинь одоо нэг 650, 700, 800 биний би сайн мэдгий. Гэтэл одоо 1050 А зах дээрээ болоод 1100 1200 болоод явчих жишээ. Хамгийн гол нь доо засгийн газар нь ажиллаа хийж чадахгүй шүү дээ. Энэ бол ан төмд ийлт вэ. Өнөөдөр явуулж байгаа засгийн газрын бодлого ан төмд төрөхгүй байна. За миний хувьд бол байдал бол улам муудж ийнүүл гэж ойлгож байна. Жишээлбэл өнөөдөр би ч борлуулалт огт хийж чадахгүй өлчлөө шүү дээ. Ягаад гэвэл одоо энэ улаан хутгийг захиалцсан захиалгах юм гээд ийлэхгүй шүү дээ. Би тэн ч тодорхой 150,000 төгрөг авах ягсэн чи өнөөдөр энийг авч чадах мөнгө байхгүй болчлоо гэж. А энэ бол зөвхөн захиалга гутайд. Нуу захтар байгаа гутайд бол өшөө хүнд. Нөгөө манай малч чи ирээд ноос нолоороо тушаагаад их мундаг явдаг шүү дээ. Зарим пойнтер удалтаж аваад, зарим жаргын судалтаж аваад аа тэгээд хит хитэн Монгол гутлаавад явдаг мөн манай малчд өнөөдөр Монгол гутал авч чадах хинжээд ч очихгүй болчихсон. Тэгэнгүүт яг үгээ боролдолт байхгүй болчихчих. Тэгэхээр нөгөө захтар хүмүүс ч өнөөдөр нарантуул зах манай нарантуулч ялгаа байхгүй. Хүн болгоо хийх нь хөдөлгч нар нөрөөсдөө. Өнөөдөр боролдолт талгаа хүмүүс юм ахгүй байна л гэж хэлж байгаа гэж явууч. Тэгэхээр л энэ чинь дүгнэж байх юмгүй байдлаа ойлгомжтой өгөөс. Өмнө нь болоод байсан а 100 хоногт бол итгэжүүлээд улам болохгүй болгочлаа. Сайн бацаа. Намаг саруулт цэг гэдэг Чингэлтэй 412 дугаар хорооны иргэнэлтэй. Одоо энд чинь 2000 онд ирээд 14 жил болчих манайх. Та хэдэн хүүхдтэй байна? 6 хүүхдтэй манайх. Улсаас уулын хүүхдийг харж үзсэн 20,000 цас өгч гэж яриад байгаа байхгүй. Гэтэ яг сард бол хүүхд 20,000 хөрөхгүй шүү дээ. Манайх чи 6 хүүхдтэй танахс айгүй их мөнгө авчих хүмүүс ярьдаг байхгүй. 20,000 цас авч гэсэн. Гэтэ яг 6 хүүхдтэй хуваахаар сард 20,000 цасны YouTube хөт гэж байхгүй шүү дээ яс юм дээр бол ганц нөхөр манд ажил хийдэг. Тэгээ хэд ч нөгөө сургуульд нь зөөн. Тэгээ энэ хоёр юм хаална гэртээ. Дөрөвн сургуульд явдаг байхгүй. Сая том нэг оюутан болчиход. Заримдаа тэгэл нэг таалах малхнаар хончоод заримдаа нэг хоол унттай оноо ян зүрл идэм дөө. Чи одоо энэ юу шүү дээ ажил юу вэ? Цалин тэтгэр нэмлээ гэдний. Нимхээрээ тэгээд нөгөө хувийн компанид ажиллаж байгаа хүмүүс аа ажилгүй бид нэр айгуу дунд нь хүрэгддэг байхгүй. Цалин тэтгэж яг нөгөө хэд нэмэгдэл авчин тэргээ дагаад өмнө өсчдөг байхгүй. Тийм учраас нөгөө бид нар нөгөө 10,000-аар одоо нөгөө 10 ил гурил авч ирсэн хүмүүс чинь юу 8,000-аар 10 ил гурил 7,000-аар авч ирсэн шүү дээ бид нар 10 ил гурил хийчихин. Одоосын чинь 11,000 болчихж байгаа байхгүй. 1,100 болчихсон шүү дээ хийх гурил чинь. Яахаар гурилийн нэмэгдтээ яахаар махны үнэтэй би ерөөс ойлгохгүй тэр. Уул нь Монголд л хэд юм даа. Тэгээд ингээд үндэснийхээ үйлдвэрлэл дэмжицгээ гэж яриад байдаг байхгүй. Тэгээд үндэснийхээ үйлдвэрлэл дэмжигээд яг очоо авах гэхээр чинь
нөгөө хужаа бараас илүү үнэтэй гэдэг байхгүй. Тэгэхээр чи яах хямдхны бодол хужаа бараагаар авч идэх юм чинь. Тийм үү тээ. Эд жоохон бизнес хужаануудын хараа хямдхан байдгийг юм үнэтэй хужаа юм хямдхан болохоор хүмүүс урагш яваад идэх байхгүй. А хэрэ манай үндэсний үйлдвэрлэл чи айгу хужаа бараанаас ядаж чиг хужааг оймсноос ч юм уу эсвэл хужааг цанцнаас ч юм уу арай хямдхан бол хүн чинь мэдээж хямдхан үндэснийх юм авна шүү дээ. Хүн яаж ч ал дэмжиг л явна. Яг авах гэхээр чи 2 3 дахин нугас үнэтэй гэдэг. Тэгэхээр манай Монголын үндэс зүйлдэд дэмжиж судлаа гэдэг байхгүй. За яг нэг томчлол дэмжих байх л та. Бид нар чи усад бол айл олох хямдхнаал авна шүү дээ юм дээр бол. Нэг хэсэг чинь луун чи 3 хүрээ дээ. Тэгэхээр ч одоо бид нар чи юу тэр нөгөө хүнсний ногоо өдөх зөв хоол мол тэр бол худлаа шүү дээ. Махтай нэг хаял хонж байгаа усад чинь тэгээд дийлх одоо манай хөргөч бодлоо өдсөн ч бол. Харуулсан ч яг хөргөч. Одоо ийм л хөл нь шүү дээ. Тэр нэм аа бүхтэй. Тэгээ бант ингийн махтай байна. Ийм л юм байна. Өөр махны юм аа. Тэг ингээд энэ доош нь бүх тавлаа ицсэн гэж бодсон. Хин тоныг авах хол юм. Энэ одоо энэ хоёр багтаал бант хийж өгдөө. Өөрөө тэгээ талх хоёрыг иччихнэ энэ үгээрээ. Тэгээ чи нэр ч одоо нэг 3 4 хоног л хол юм ах шүү. Энэ их хийдтэй чи. Одоо маний хүргэний хол бол 6 ам ээж автагаа 8 ам бил. Тэнд чинь 6 хүүхэд нь 2 хэрчэн хөрөхгүй байна. Талх нь улам жижигрээд үн нэхсэж байна. Одоо 1150 талх нь. Гурлыг уулын шуудаа шуудаагаар аваад боо хийдэг байсан. Одоо шуудаагаар нь дийлэхгүй байна бидний хүнд. Гурлын үн нэмчихэд. Аа. Одоо энэ олон ам бүрт усад хүнсний талааны өглөөг нодлог аваа гэсэн. Одоо энэ хүүхэн ажил байхгүй. Ганц нөхөр нь ажилдаг. Энэ машин аягаад манай хөргөнийх гэж бодож байгаа. Тийм биш энэ ч компанийн машин. Энд юу ч байхгүй. Бид нэр одоо 6 хүүхдийн формын хувцгаад байж байна. Одоо 4 хүүхдэн хичээлд явдаг. Эднийх 2 жоохон үлддэг. Цэцэрлэг байхгүй. Одоо ингээд шорон дээр тоглоод байна шүү дээ. Бид нэр одоо ингээд бид нар яг нэг бол цатаа үедээ нэг ах хөхийн 3 4 хилгуур авах тал нэг жоохон талах чиг нэг өгчих юм. Ошоо гурал олтхоо мөнгө байхгүй бид юу гараа гурал авах. Би одоо энэ нэг хэлхэт тэтгэрээр би энэ хэдин зэнрээ тэж хийж байна. Энэ нэг хэлхэт. Тэтгэрээ Тэтгэр мөнгө гэж юу байх вэ? Бид нэ дандаа зээлээд аваад тахтар чинь нэг зээ дахиад зээлэхдээ зэрэг нэг татварын цаана үлдээл байгаа байхгүй юу? Татвар төлөө нүрс. Энэ үйл өстэй төлөө нүрс нь энэ дэ миний сэтгэл хөрөхгүй байна. Нэр хөрөхгүй байна. Одоо ярээс тэтгэр авлаа. Эдэр чи хоол ундгаа энэ ганц хүн ажиллаж байгаа нэдийн хоол ундны хөрөх болохоор би эдэр чин тэтгэрээ зөрүүд шүү дээ бас. Хоол унд энэ авч игэн би гэргийн мөнгө гэж өгнө, хогны мөнгө гэж өгнө, зураг тийм мөнгө гэж өгнө бид нар чин. Энэ бүгдэнд бид 200 мянган цаас хаана хөрхий? Урдаач яар хойноос баг л өмсө авч чадахгүй энэ хэдэн хөхтэй хоол унд бор хадаанд нь л зөрүүлж яаны юм нэ хэлэхэд. Манай гадаа нэг гэр татгасан эмэгтэй 2-3 ихтэй хөвгөстэй 3-удаа сургуульд явдаг. Тэгээд энэ формын нахтал 200 гаруйтай 300 мянган цаасаар авлаа. Хувцсын авах юм ингээд л нэг хөхтэй ч байхгүй. Мөн бит хоёр тэтгүүрэн зээлэл өнөө хөхтэй зориулэл тэгээд ардаа байж идэх. Тэгээд өнөө хөхтүүд хичээлдээ явна. Одоо нэг зарим формгүй хөөгдөж ирээл ингээд байцгаж идэх. А тэгээ тэрнийг авахгүй нэгнээс мөнгө хайн олохгүй нэтхэн а нэг болох байгаад нэг итгүүрээ дахиад гууж очиж аав нь хойшлуулаад тэгжил амжилт чинь амжилт дээшилж байгаа юм алга мань үст улам л доошлоод байх нь одоо ястал энэ хүүгийн хилдгээр уут гурлаава сад одоо 2-7 хоног чэдэн 3-7 хоног чэдэн хоол талхын хийгээл идэгээс одоо дөнгөж нэг 1000 гэдэг олдвол ганц уут гурл тэлгүүрээс гууж очиж аваа цаасан уутаа гурл тэргээрээ төгтөн хөвтөн зовоож байгаа шүү дээ. Тэгэл тэтгүүрээ хойшлуулаа л аваа л байна. Нүүрсээ одоо яахан ч мэдэхгүй л байна одоогор бол. Тэгэл ядаа цагаан тулах дээргээл одоо хөлдөж өгөхгүй төлөөд гэл аргалах л байлгүй одоо тэгэл амт хүн аргатай гэл. Хоёр удаа ч хоосон оохгүй тулд иргэд нь хоны хоолоор үйл залхуулсан хിവэрэ байна. Ялангуяа гэр хорооллын тэр дундаа амжиргааны баталгаажих төвчнөөс доогор амьдралтаа иргэдийн амьдрал бүрч дороотж байна гэдгийг эндээс харж байна. Хүмүүс ингээл нохоо ол ял ингээд иргэд гэсэн мөрлөө эдэдгийн заа юу өөрт нь эдэдгийн. Бүр зарим нь амар гой алтманаас олцсон авгаа өвөө өмөө ир надыг загнадгийг ч хүнөө ол зарж ийж нохоо ол гэж орьллоо. Тэр нь дандаа настай хүмүүс байдаг. Залуу хүмүүс. Тий. Настай хүмүүс байдаг. Хүнөө ол зарж ийж нохоо ол гэж зарлаа. Бүр загнаад явна гээ. Яг эцэс нь энэ нохоо ол чи хүний хоол. Ойлго. Гэхдээ би энийг мөнгөөр авдаг. Зүгээр надад өгдөггүй мөнгөөр авдаг. Тийм болохоор энийг бас ард нь мэднэ мэднэ. Энэ хүмүүс одоо энэ ави энэ одоо жолоо очмолоос бүгд мэднэ минийг уу. Одоо энэ чи тий одоо энэ чи одоо л ихэд одоо энэ нийлэг өвгийн амхаа байхгүй зүгээр хүний хоол. Хүний хоол энэ. За энэ болохоор ингээд одоо тэмээний юм юу энэ хараа
Бас л хүний хоол юм. Хүмүүс аваад. Тэг хүмүүс. Тэг нохоо хоол гэсэн мөрлөө цаана идчихлээ. Энд чинь хүний хоол уу? Хитэн дөрний үнэтэй надад тэгээд. Би нэг одоо ингээ нэг ийм тарын 3 аав та одоо ийм хүүг. Дүүрчүүл 5 аав гээ. За тэгээд энийг зарахаар 500 гөр өччихгээ. Хүмүүс мандаа одоо маш хүнтэй өгч штэ. Тэг мах зарж байгаа усуудыг нэмээд ийн гэдэг байгаа байхгүй. Тийм бол ойлголт байхгүй ш. Самарч бол одоо энэ Монголын бас хідэн үн ядуу үлээ тийм штэ. Олон хүнд одоо бас амжиргааны амьдралын төвшинг бас дэвшүүлэхэд бас хувь нэмэр оруулж шүү дээ. Тий. Одоо энэ зөвсөн сарын нэгэн жишээлбэл болох ч одоо энэ самраач нь юу яж шүү. Одоо өчнөөн айл өрөх заяо ядарсан айл өрөх ч одоо ингээд ууланд гараад тийм ээ. Энэ самраач ингээд түүгээд зараад борлуулаа тийм ээ. Ингээд хүүхдийн хичээлийн сургуулийн ном, дэвтэр, форум энийг ингээд хангалттай бичиж шүү дээ. За ингээд самар гарах чинь Монголын чинь бас одоо миний бодлоор бол яг одоо энэ төр засаг бол яг өөртөө яг ядарсан ард иргэдийнхэн амьдралыг бол яг гэр орноор нь яваад бол сайн мэдхгүй байгаа шүү. Мэдхгүй. Өөртөө бол яг тэр зовлон тууж үзээгүй хүмүүс бол зовлон ойлгохгүй. Зовлон үтсэн хүн хүний зовлон мэдэн шүү дээ. Нөгөө талаас нь эзэнцүү төлөвлөгөө үндэсний үйлдвэрлэгч бизнес эрхлэгчдэд дэмжих, уулуурхай ашигт малтамлын салбарын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, эдийн засгийн чадвархийг сайжруулах гадаадын хөрөнгө оруулалтыг татах зорилготой байсан. Жижиг дунд бизнес эрхлэгчдийг ч дэмжинэ гэсэн, гэтэл энэ төлөвлөгөө хэрэгжээд дууссан битгийхэл эхлснийг ч мдээгүй нийслэлийн иргэн байна. Хүн ам ихээр төвлөрсөн Динжингийн бүс нутагтл гэхэд сургууль цэцэрлэгийн асуудал хамгийн хүндрэлтэй байна. Манай 12 дугаар хороо маань Чингэлтэй дүүргийн хүн ам хамгийн их нийтээ 16,000 гаруй хүн амтай. За үүний бол яг хүн амын нийт хүн амын 40-60% нь бол залуучууд эзэлж байдаг. За тэгээд энэчэнэ бол орон нутгаас ирж буцаж байгаа хүмүүсийн тоо нэмэх юм бол нэг 18,000 орчим болох гээд байдаг. А гэтэл манай хорон дээр бол нэг бүрэн дунд сургуультай 61-р сургууль гэж байдаг. Тэр маань бол нөгөө японуудын тусламжаар л өвсний үндэс хөтөлбөрийн үндсэн дээр өргөтгөл хийж л бүрэн дунд сургууль болсон. А гэтэл сургуулийн өргөтгөлийн барилга, заалны барилга гэд одоо төрүүчийн засгийн газрын үед энэ маань хэрэгжиж явж исэн. Гэтэл энийг төсөв зарцаагдсан гэд зарцаасан төсөвт орсон гэд одоо бол 2 жил шахам баригдахгүй байж байна. А саяхан бол нийслэлээс баг сургууль цэцэрлэгийн концепцийн гэрээний дагуу баг сургууль цэцэрлэг баригдаж байна гэд ингээд яриа гараад манай хорон дээр барина гэд ирээд үтсэн харсан. А бидний санал болгосон газар хэм бол мэдээж замынхаа дагуу хүн ардтай ойр дөхөм гэдэг ийм газрыг санал болгосон. А гэтэл үндсэндээ энэ маань яасан бэ гэхээр одоо манай хорон дээр сургууль цэцэрлэгийн концепцийн гэрээний дагуу барина гэд байгаа газар маань одоо та бүхэн хэлэхэд энэ уулын орой дээр гараад ирчихэж байгаа. Уулын энэ ингэр дээр байгаа. Энэ газар олдож байна гээд. А бид нар болохоор энэ хорондоо бол хороогоо мэдэх хүмүүс маань тухайн газрыг нь заагаад энэ айлтай зөвшөлдсөд нам дор замын дагуу юм байна, метр квадрат нь том юм байна гэж хэлэхлээр ингэнгүүт одоо шинжлэх ухааны засгийн газар нийслэлийн нөхцөл маань тэр уулын орой дээр ингээд цэцэрлэг сургууль, баг сургууль цэцэрлэг барьна гээд одоо тэр харагдж байгаа хоёр давхар ногоон байшингийн цаана байгаа энэ талбайг чөлөөлүүлчихэд байгаа. Гэтэл энд яад гэхээр манай энэ хавийн иргэд яад гэхээр энд амьдралтай юм баймаар энэ дарга гэдэг гомдол тавьдаг. Яаж гомдол, ямар гомдол тавьдаг гэхээр энэ өвөлдөө энэ айлууд руу машин өгсөдгөө халтрага гулгаатай. Айл руу усны машин ч гардгүй шээгээ. А хогны машин ч гарч чаддгүй. Гулгаатай. Энэ жалгуур руу гүйж орж халтарж унчих гад байдаг. Бүр айлын хашаа руу машин тоормс алдаад одоо орсон түүх байдаг. Гэтэл энэ хавийн иргэд маань хэлж байгаа өвөлж бол хаварч байг хамаахгүй байгуулагдлаа гэж бодоход дарга бид нар хүүхдүүдээ энэ уулын орой руу яаж гарах вэ? Хорон дээр минь газар мутсан биш. Гэт энэ тендер маань өнөөдөр зарлагдаад 3 удаа зарлагдаад 3 удаа буцчаад энэ тендер нь. Тэгсэн хэдий ч одоо тэнчэнэ барих л. Гэхдээ тэнчэнэ барина гэ газрын чөлөөлсөн нийслэлээс мөнгө нөгцөн гэд газар нүлээд. Тэгээд барилгын компаниуд хурж ирээд үзэхлээрээ бид нар материалаа хийж чи яаж зөөж гарах юм бэ? Аюулгүй орчин юу байгаа юм бэ? Мэдээж энэ уурын зуух галгаатай сургууль байна. Тэгэхэд усаа яах юм бэ? Ус сувгийнхан одоо усаа яах юм? Нөгөө нүүрсээ яаж энэ дэшээ зөөж гарах юм? А гэтэл нөгөө нэг хүүхдүүд бие одоо эн чинь баг сургууль шүү дээ. Нэгээс 5 дугаар ангийн хүүхдүүд энд сурах гээд байдаг. Нөгөө жоох хүүхдүүд чинь энэ өвөл яах вэ? Халтрага гудамж, халтргаатай энэ гудамжаар энэ өксүр газраар яаж уруудаж өксгөө гэхэд иймэрхүү хүндрэлтэй асуудлууд байна.
нийслээс асуудлыг хэрэгжүүлье гэж байгаа, хэрэгжүүлгээд явж байгаа боловч яг хөрсөн дээр нь буух хэрэгтэй. Анхан шатныхаа энэ хороод нэгжтэй яг харьцаж ажилмаар байна. Эднийхээ дуу хоолой, иргэдийнхээ дуу хоолой сандлыг сонсомоор байна. Нийслэл санал болгосон энэ урд бол эзэнгүй зөвшөөрөлгүй юм 1000 метр квадрат газар байгаа юм. Энэ бол зөвшөөрөл байхгүй. Их сайхан газар байгаа. Та бүхэн одоо гараад ингээд зургийг авал. А гэтэл энэ газар бэлэн байна. Дээрэс нь хоёр айлын хашаа худалдаад авчих юм бол яг замын хажууд болж байна гэхэд аа энэ дээр болохгүй гэд. Тэгээ одоо хэн болохгүй гэдэг ашилтаа нэг там мэдчихэж байна. Болохгүй гэдэг үү? А үерийн усны аман дээр байна энэ газар чинь гэд. Тэгээд айлууд хов хүнд одоо энэ айлууд заргалдаад ингээд буучдаг. Бид нар нийслэл танилтаа дүүргээс газрынхаа зөвшөөрлийг гаргахгүй нийслэлээс гаргуулаад авчна гэдэг ийм юм хэлээ суугаад байдаг. Тэгээд одоо ингээд хов хүн нь болохоор нийслэлтэй ярьж хагаад аль болохоор юм байгуулъя гэсэн чөлөөтэй газрыг нь аваад болоод байдаг. А уулс нийслэл маань өөрөөсөө юм хийх хэлээр аль болохгүй тэр л уулын орой аль болохгүй газар нь ингээд юм барьж байгуулна гэдэг. Энэ маань хэр зогсож байгаа юм байл гэдэг асуудал өнөөдөр манай хооронд дэр тулгарчаад байна да. Долоон бүдлийн долчин эмээгийн ядруухан амьдралын түүхийг та бүхэн олон хэвлэл мэдээллийн хэрэгслээр харсан. Эзэнцүү төлөвлөгөө хэрэгжиж эхэлсэн 100 хоногийн туршид түүний амьдрал багч болов уу дээшилсэн үү гэвэл үгүй ээ. Долчин эмээ энэ хугацаанд орхоронгүй оч хаяггүй болсны дээр босож ч чадхаа ойлчээ. Долоон бүдлийн 16 дугаар хоронд амьдэрдэг байсан юм аа долчин гэдэг юм ээ. Тэгтээ яг хоо гэр оронгүй байж байгаа бас тэр үед нэг хэдэн дчилээ бас нэг дөрөв антаа гэр өгсөн юм аа. Цасгаа саанаас нь ч өгсөн юм байлээ. Тэгээ төрөнгөө буух барих газар орон байдгүй. Нэг айлын хашаанд гуйж хэд хоног барьж хагаад тэгээ сүйд нөгөө айл нааш гэрийн орноо аав гэсэн. Тэгээд нааш нь яг хөт нааш наваа тэгээд энэ гэр орны наваад байлгаж ийм. Тэгээд би энэ муудад одоо 2 жил болж байна. Тэгэж байж ядарсаар байгаа. Тэгээд саяхан даралт тарваад. Тэгээд би энэ 2 жил дээр явуулж барьж явуулж ирчихээ. Тэгээд одоо энэ гэртэл ийм амьдралтай нэг хүн л байж байгаа зайл бол гэртэл юу ах үү тэгээ манайд би наашин татал авсыг юу могоор нэг соёл мөвлөөр явууч хийгээ янзаж ийсэн бол арай шаравч хараг байсан. Тэгээ ядаж шивсаргад хамгаас үлдэн тэгээд харавчглаа л да. Ямар ч хөтөлбөр мөтлөр энэ тэндээс тэр наадны ятчгаа тэр юм дуулдаал байдаг тиймийн ерөөсөө наалцгай минь хүнд байхгүй. Одоо өвөл боллоо одоо хөтөл энэ жил нүүрс төлөө нүнд орно хууцнад нь бас яг нэг кант нүүрс гэдсэн дэрэг ван жил өгөхгүй сурахтай жижиг нэг одоо нэг тор болсын даваатанч тэр тоттой нүүрс нь болохоор одоо ч 2500 муу гэж байна гэсэн. Тэгэл одоо тэр нэг төлөөл энэ дэр нэгтэй тэгэл ер нь горьгүй л байдлаа амьдрал тааруул байх юм биш одоо тэр зэрэг мэдчихэд байгаа ч одоо байдлаа ийм л уусууд их л байд юм байна. Тэр долж юм гэдэг хүн чинь ийм л амьдралтай байна. Энийн ижил ядарсан зүтэрс уусууд ер нь их л байх юм биш тий. Манай энэ авилт ойр дотор нөхөд. За ерөнхийдөө манай Улаанбаатарын хамгийн зах зээл хөгжсөн гэдэг байгаа. Одоо динжийн хуучнаар динжийн мянган зах гэж байсан юм. Энэ орчмын манай иргэдийн маань амьдрал амдирж байгаа болцоо нь ерөнхийдөө өнөөдөр иймэрхүү байдалтай. Төр засгаас эзэн 100 хөтөлбөргээд хэрэгжүүлж байна. Хүмүүсийн амьдрал сайхан болно гэсэн зарим нэг гэр хороолын хүмүүс бол манай энэ гэр хороолынх нэг хамгийн азтай хүмүүс гэж яриаддаг. Зах зээлтэй ойрхон 8 худалдаа хийгээд гоё амьдраад байна. Эдний энэ хавийнхын чинь болоод байна гэж ярьдаг. Өмнө амьдрал дээр та бүхнийг яваа тарахад тийм бишээ. Энд өнөөдөр нохоо хоол нэртэй энэ доор зарим нэг ядарсан хүмүүс нь ирж 500 төгрөг олоод хоногийнхоо өгийг зогоож байгаа нь үнэн. Талх авч дийлхээ байгаа талхаа хөдүүлээ бүлгэж нийлээд хувааж авч оддгон үнэн. Ер нь хөрсөн дээр байгаа амьдрал яг л ийм байна. Бид нэр энэ хүмүүс болоод энэ хүмүүсийн буруу нь хав өөрсдөө хөдөлмөрч ин зохцох хэмжээндээ ажиллаа хийж ин шулаага хийдгэн шулаага хийдэг ясаад үүдгэн ясаад үүдэг илдүү хангаан сав янз бүрийн юм а цуглуулдаг нь саваа цуглуулаад амьдэрж байна. Бид нар гэвч өнөөдөр яг өнөөдрийн хэмжээнд төр засаг ингэсэнгүй, төр засаг намааг ингэсэнгүй гээд босоод төрдөө гомдоод байгаа юм байхгүй юм уу? Өөрсдийнхөө амьдралын төлөө зүтгэж явна. А гэвч өнөөдрийн байдалд анхан шатны нэгж дээр үнэхээр үйл ажиллагаагаа явуулаад төр маань засаг маань иргэддээ
альва нэгэн зүйлийг хүргэх юм бол яг одоо энэ дээр л хүргэх хэрэгтэй байна. Эзэн зүй хөтөлбөр өнгөрчлөө. Хинт ч юу ч наалтсангүй. Хөдөлмөр ирэхэд гинч тэр хуваарь хөдөлмөр ирэх гэж байгаа нь ч тэр зүгээр 8 хийж байгаа нь ч тэр. За бүр та бүхний хэлдэг одоо зарим нэг нь бол баг үздэггүй нохоо хоол зарж байгаа хүмүүс маань хэлж байгаа нь ийм л байна өнөөдөр. А гэтэл энэ хүмүүсийн хэлж байгаа бол яг үнэн. Газрын доорх баялга тэр олигарх гэдэг юм уу томчууд нь одоо өнөөдөр должин эмээ хүртэл өөрийн гэсэн газар байхгүй болоод ингээд тэнүүчлээд өөр хорон дээр хүрээд ирсэн явж байна. Гэтэл тэр эмгэнд газар олдохгүй байна тийм үү? Газар олдохгүй амьдрал нь ийм байж хад өнөөдөр бүхэл бүтэн хідэн гаагаар нь газрыг нь авчаад гадаадынхантай 8 хийгээд ухаад явж байгаа зүйл өнөөдөр нүдэн дээр илтвэ шүү дээ. А гэтэл зүгээр жирийн нэгэн 3 сая иргэн дотор байгаа бидний жирийн нэг төлөөлөл маань өнөөдөр бас иймэрхүү амьдралтай байна. Яг газар дээр ийм л байна бидний амьдрал. Энэ амьдрал дээшсэн юм алга одоогийн байдлаар бол иргэдийн маань бухимдал доошлж ин л гэж хэлж байна. Бидний амьдрал өдрөөс өдөрт доошлоод байна. За манай хорон дээрээс одоо тодорхой тавьж байгаа хүмүүсийн дийлэн көвн банк санхүүгийн байгууллага дүнтро банк ус санхүү гэс зээл авах гэсэн хүмүүс тодорхойлтоо авдаг. Энэ хорон дээр амьдарч байгаа нь үнэн. Энэ нөхөр алга болохгүй гэсэн хэлбэрээр ингээл өрнөөс өрний хооронд зээлнээс зээлний хооронд л амьдрал явагдчих. Энэ бол нийслэл хотын талаас илүүг бүрдүүлдэг гэр хорооллынхны амьдралын нэг хэсэг. Үүний цаана маш олон айл өрөх бий. Тэд ч мөн ийхүү тарчиг амьдарч байгаа болов уу гэхэд хэлсдэхгүй. Манай улсын засгийн газраас эдийн засгийг эрчимжүүлэх 100 хоногийн төлөвлөгөө хэрэгжүүлээд дууслаа. Гэсэн ч харамсалтай нь хүлээж байсан үр дүн гарсангүй. Үүнийг ч төрийн өндөр албан тушаалтнууд эхнээсээ хүлээн зөвшөөрч байгаа. Валютын ханш буураагүй, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч иргэдийн орлого нэмэгдсэнгүй.